гишүүдийн анхаарлыг л хандуулах гэсэн юм. Сая Нандад орж цэцэн гишүүний танилцуулгыг сая сонссон баха. Цэцэн шүүхрэгийн зөв шүүхийн сахилгын ороо одоо баг үйлдвэрлэхтэй холбоотой заалтуудыг зүйл зөрчсөн гэсэн. Гэхдээ үндслэе бол хоёр юм заасан байгаа. Нэг нь бол улсын хурлын тогтоол дээр та нарын бусад институцээс тэнцвэртэй бүрдүүлнэ гэдгээ баримтлаагүй байна. Хоёрдугаар шүүхрэгийн зөвлөлт чи одоо жилд нэг 26 шүүгчийг дунджаар зарим жилд хоёрхан шүүгчийг санал болгодог ажил багтаа юм байна. Шүүхийн сахилгын орооч нь бол 8 жилийн дунджаар нэг 307 гомдол авдсан байна. Ажлын ачаал нь бага юм байна. Тэгэхээр та нар одоо энэ өмнө шүүхийн ёс зүйн ороо эдгэрэг бусад орон тооны усаар ажиллаж исэн тэр байгууллагынхаа сайн туршлагыг барин харгалцсан үзээрэй гэдэг ийм хоёр үндслэл заасан байхгүй юу? Тэгэхээр тэр орон тооны усын тухайд ярих юм бол үндсүүлийн цэц бас ингэж ажиллаж ирсэн. Бидний үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг хэлцэх үед энэ асуудлыг бол шийдтсэн. Энэ орон тоогоороо, бүхэн орон тоогоороо ажиллах нь зүйтэй гэж үзсэн юм байна. А нөгөө нэг асуудал бол тэр тэнцвэртэй оролцооны югаар бүрдүүлнэ гэдэг чинь нээлттэй нэр дэвшүүлнэ гэж заасан байхгүй. Нээлттэй нэр дэвшүүлнэ гэдэг чинь бусад институцээс санд болгодог энэ жишгийг боловлуулсан байхгүй да. Ерөнхийлөгч оролцохгүй үндсүүлээр. А засгийн газар оролцохгүй байхгүй. А улсын хурл дангаар шийдэхгүй байгаа шүү дээ. Шүүхрийн зөв сахилгын орооны чинь 50% шүүх өөрөө дотоод ард шалгын нийт шүүгчдээс сонгож байгаа. Улсын хурл дангаар томилж байгаа биш. Улсын хурл томилгоогоо нээлттэй нэр дэвшүүлж иргэдтэйгээ нээлттэй нэр дэвшүүлнэ. Хоёрдугаарт сонгож шалралтыг барин бусад бүх институцийн тэнцвэртэй төлөөлөлөөр бүрдүүлнэ. Гуравдугаарт томилгооны сонсгол хийгээд их хурл өөрөө томилно. Инхээр өмнөхөөсөө өөрсөлдж байгаа байхгүй. Сайн жишг рүү орох гэж, сайн зохицуулт руу дээрдэж байгаа. Манай зарим гишүүд чинь хуучин юм чи эргээ сайн шүү гэж. Хуучинтайгаа зууралтна гэдэг нь өнгөрсөнтэйгөө зууралтна. Одооний Монгол улсын шүүхрэх мэдлэг дэлхийн 140-оос 120 хараат ус байдлаар орсон хамгийн авилгацсан сүүх. Скватер гишүүн 1 минут нэмчих. Хамгийн авилгацсан шүүхэд орчоод байгаа хөөхгүй Монголын ардчлал, эдийн засгийн өсөлт, хөрөнгө оруулалт, нийгмийн олон төвний төрд итгэл бүгдийг уруу татчих байгаа юм чинь шүүх мэдлээ байхгүй. Тэрс бүгд бүх оронд бол нийгмийн ядуурл, зүв бус байдал, буруу гэмтэрэг өсөлт бусад бүхэл юм байна. А тэгэхээр шүүх мэдлийн чанар манад ийм доогуур байж болохгүй юм байгаамаа. Би тэгээ энийг өөрчлөх гэж байна. Цэц маань үндслээ дутуу гаргач уу да. Яаран сандрын шийдчих үү дээ. Юунд хөдлөгдчих үү дээ. Их судалт нь бол бид найдаж байгаа. Улсын хурлын Монгол Ардын намын бүлэг шүүхийн эрх мэдлийн шинтгэлийн шударгасны төлөө тэмцэл дээр хатуу зогсож энийг одоо энэ байнгын орны үнэлтийг дэмжнэ гэж итгэж байна. Цэц ч гэсэн сайн үндэслээр эргэж харж үзээсэй гэж бодож байна. Гүүх нохоод гүүхгүй нохоо гэж энэ чинь шинтгэх юмд битгий саад бололт сонгуулийн реформыг өмнө нураасан жишээ одоо цэцийн муу жишээ байна. Одоо шүүхийн реформыг нураах ийм одоо хүсэл зориг ирмэлцэл байж болохгүй. Энэ ард түмэн нийгмийн захиалга үндсүүлд оруулсан бодлого энэ байгаа нөхцөл байдлаа бодолтой. За, банк орооны дараа сандгийн бомб цогтөгч хариулъя. Яг цэц бол яг үндсэн хуулийнхаа шүүхтэй холбоотой заалтууд биш. Үндсэн хууль шүүхийн тухай хуулийг өөрчлөлт оруулсантай холбогдуулаад шүүхийн тухай хуулийг гэдэг нь боловсруулж их хурлаар хилэлцүүл батлахтаа бас анхаараа гэсэн тэр тайлбар дээр энэ тайлбартаа нийцээг өгсөн тиймэрхүү байдлаар юу гаргасан байлээ. Үндсүүлсэн зөрчсөн дүгнэлт. А энэ дээр хэрвээ улсын хурлаас нэг тайлбар үндслэлийг аваад тэгээд итгэмцэн төлөөс нь оролцоод бас маргаад мэтгэлцээд асуултанд хариулаад ингээд оролцсон бол бас нэлээд бодиттой шийдвэр гарах байсан болоо. Тийм бололцоо бүрдээгүй хуралдсан болохоор хайрцангуй одоо юу гэдэг нь мэдээлэл жоохон ойлголтын зөрүү мэдээллийн дутуу дээрээс энэ шийдвэр гарсан байхаа. Бусдаар одоо шүүхийн шинжилгээг зогсоох гэж одоо тийм зориуд одоо юу гэдэг нь бодлоготой юм шийдвэр гараагүй байх шудж байгаа. А ер нь бол үндсэндээ бол бид зөв гэж үзэж байгаа. Урд нь бол шүүхийн эрхийн зөвлөлийн сахилгын хороо тийм байдаггүй байсан, ёс зүйн хороо. Ингээд томилхтоо хідэн дарга нар ярьж байгаа шийдчихдик байсан. Ерөнхийдөө ч одоо ерөнхий сайд засгийн газрын хүрээнд ярьж байгаа л тэр шүүхийн эрхийн зөвлөлийн гишүүдийг томилдог байсан. Шууд томилчдаг. Одоо тэгвэл энэ шүүхийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр иргэдийн оролцоог хангаж байгаа. Тэр хуулийн шаардлага хангасан шүүхийн эрхийн зөвлөлийн хороо гишүүн хийж чадах, сахилгын хороо гишүүн хийж чадна гэсэн тийм үү. Иргэдийн нээлттэйгээр шаардлага хангасан гэж үс иргэд нээлттэйгээр өөрчлөлт нэр дэвшэх бололцоог хангаж өгч байгаа. За дээрэс нь хэдхэн дарга нарын хүрээнд биш. Тэр ерөнхийлөгч улсын их хурл, засгийн газар, улсын их хурлын олонх цөөнх,
За дээрэс нь хуулийн одоо мэрэгжлийн байгууллагууд, хууль зүйн үндэсний хүрээлэн хуульчдын албаа, өмгөөлөгчдийн албаа, хууль зүйн сургуулиуд гэдэг энэ бүх байгууллагуудын оролцоог оролцуулсан юм хараат бас байгууллага тийм үү сонгон шалгуулах комисс томилоод энэ комисс нь сонгон шалгуулаад тэгээ их хурл энийг нь томилдог байхаар өөрөөр хэлбэл тал талын оролцоог хангасан энэ хин нэгнээс хин нэгэн даргаас хараат ус байдлаар иргэдийн одоо нээлттэй нэр дэвч бололцоо хангасан ийм байдлаар үндсэн хуулинд бид нэр юу шүүхийн тухай хуулинд өөрчлөлт хийсэн. Энэ одоо бол зарчим бол шүүхийн тухай хуулийн 76 77-д орсон байгаа. Энэ дээр хориг тавь юу цэц үндсүүл ирсэн гэдэг. Энэ бол үндсүүл